Oh! Come on! Данта хаачч байс. Тэр зогцуулчна. Хэдүүлэг яс явах хэрэгтэй. За энэ Virgil гэж чи мэдхүү үс. Хальт мэднэ. Уу! Данта тэр миний аав гэсэн шүү дээ. Юу болоод байгаа юм бэ тэр шүү. Тэрний хэлсэн үнэн баха. Би ч гэсэн таамаглаж байсан юм. Юу ч ойлгохгүй юм. Чи Virgil үсэж байгаа мэдэж байна. Гэтэ чи өөрөө аавыг алчлахгүй. Үнэ. Чи тэрнээс одоо хизээч одоо буцаж сэргэж чадахгүй. Чи биднийг аварсан шүү дээ. Чи одоо өөртөө бахархал та. Одоо энэ хойно орох гэсэн чинь машина зогсоо гэнэ. За за би өөрөө явлаа. Юуруу унчваа солиод юм шиг. Итрийн зам бол нэр энэ машин дотор хийж акшн тоо. Би нөгөө нэг амар гоо акшнтай юм араад бүр лаг сэтгэл өрөөд тэрнээсээ болоод бүр юм яраа суугаа наадах юм. Рамбл гэхэл. За дахиад антайгаар кастомайз. Эвэрли. Library. Okay. Сайн би олон дөр vegan тайгийн авах юм баг гэж утсан шүү дээ. Ой, Virgil. Я портал онгоолгоод байдаг өдрүүд чинь дуусчих шөө. Ямаатар надаг. Чи амаар байвал. Одоо чадлаараа л үржээд авахулжтэй. Хойло хэдэн удаа урд нь байлж ирсэн бэ? Хэлж хэлэхэд хэцүү лээ. Хойло хүүхэд байхаас хойш л одоо минад байгаа ганц одоо дурсамж тэр л байна. За энэ дуусахыг өрж. Нэг мөсөн. Би ч хамшиг хүмүүс. Хоот! Ялагдахгүй жижиг гэн дүү мэнэ. Миний гамчихгүй нэг нөө. Хочин цаг үшгэл байна да тий. Foolishness.
Яа. Тэгтээ амархан болсон нөө. Тэгтээ нэгч одоо чи нэгч оногдохгүйгээр ялна гэвэл энэ амар хэцүү болсон. Йоо, ямар кул юм бэ? What? Ben ölçüş çağım o. Ма. What? Bullshit. Nero. It's my son. Nero миний хүүхэд юм уу? Тийм ээ, тэнэгээ. Чи санахгүй юм уу над? Well, well. Зөө. That was a long time ago. Тэр ч нэлээ дээр үйл байсан зү шүү. Тэр чи ч гэсэн бас тэзээ нэг цаг залуу байсан л юм шиг байна. Йоо! What is this? Nero юм болчихж байгаа юм уу? Аца. Залангууд нөгөө машин нарыг шүрээд ирэх юм шиг тест. Харгуй л хөтөл. Төрөө зүгтж авсан юм шиг байна уу? Аа, на кири энэ мөн. Аа. Nero чи юу? Nero. Ямар нэг юм болоо юу? Кири. Кири гэдэг нөхөн дүүнөд байгаа. Би жоохон хүүхд тахта. Би ганцаар байсан юм аа. Credit хоёр одоо миний ганц мэдтгэл хүмүүс байсан. Одоо нэг мэдсэн чи би гэр бүлтэй гэдгээс олж мэдлээ. Би одоо яах ёстой юм болоо? Чи дандаа л ямар замаар явал зөв бэ? Ямар замаар явал буруу вэ гэдгийг мэдчихсэн. Өөртөө эргэлзэх хэрэггүй. Вэла. За миний сонс яг сонсох хэрэгтэй байсан юм чи хэлээд өглөө. За зохицуулах ганцхан юм үлдчих чаднаа. Then I'm coming home. Тэ би гэж таарлаа. За бай. I couldn't protect Credo. Би Credo хамгаалч таагүй. Энэ өдрийг хүртэл би одоо хангалттай хүч чадалтай байж чадаагүй гэдэг үргэв үзээд ятдаг аа. Гэтэ энэ одоо өөрөө.
Тэ андгаал. Би таарыг хүлэхгүй. Хайр гэж байгаа юм уу эсвэл чамаг гэж байгаа юм уу? What? Чи бүр демон биш, бүр энжил юм биш үү? Далууч болооч ургаан агаад шүү. Бүр лаг гоё тийм гэрэл гээтэй. Минч сони юм аа. Неро? What form of power is this? Эн яадаг хүч шатал вэ? What the hell? This ends. Эн right here. Яг одоо энэ ч дууснаа. Listen. Аль нэг сонсч би ч анаад энийг хилдсэн шүү дээ. Энд чиний хүүхэр. You listen. Чи намайг сонс. Харлаа минь. Би таарэ би бинийг алуулахгүй. Одоо энэ асуудлаа зохицуулах өөр аргууд байдیں۔ Би таарын одоо энэ хоорондоо тэмцлийг зогсоох гэж байна. You came all this way. Чи зүгээр тэгэх гэж л бүр төөд эндээс ирж байгаа юм уу? Вэржил ви. Өөрөө чи юу гэж дуудчихсан хамаагүй. Данте өнөөдөр эн чи өөхгүй. Чийж өөхгүй. Асуудал байна уу? Өөхгүй ч гэжтэй. Ана чиний над алхацсан чи намайг зүр золтой алдсангүй шүү дээ. За би нэрог дийлчих юм бол. Тэх юм бол би чамаа дийлсэн гэсэн үг шүү Данте. Ойлгов уу? За та надаа хамаа алах уу? Би зөвхөн нэг суугаад өнчлөө. Энэ дуусах үед би чамааг одоо буулгаж авнаа аваа. Сабмит гэж өгөндөө оруулнаа гэж байгаа юм уу одоо? Нэг тиймэрхүү л утгатай үг л дээ. Эн чамтай ямарч хамаагүй бол. Аттаа хамаагүй гинээс бүхэн угаасаа бүхэн нь надтай хамаатай гинэ. Fuck you, nice. Йоо. Уу. Right trigger near a staggered enemy. Oh! Oi! Yo! Буцаагаад өөрлөн чихэж чинь гинөө. What? За энэ бүр ямар амар дамжтай бэ? Хамаагүй хаамаагүй байлж болохгүй мэнэ. Тэг харж агаад тахан байхгүй бол. Ой, хойлгийн мэрэд утсан.
Nice. Interesting. Oh, brother. Oh, Ахмен дэ. You cut off your own son's arm. Чи өөрхөн гар гарын. Өөрхөн хүүхдийн гарыг нь улам их гих хүч чадал авах гэж тасдаж авсан. Тэгэл ажигдчихэж байгаа юм уу те гэн. Атан андерворлд чинь дэлхийг эзлээд надад болох байхаас өмнө нэг юм хийх хэрэгтэй. За наатаж хэлж байгаа нь үнэ. Энэ порталыг хаах хэрэгтэй. Хачи хажигдсан. Тэгэхээр одоо өгөнд нь ороорой заа ёо. I can still fight. Сав байлдаж чаднаа. But if those roots continue to spread through. Тэгвэл үндс нь одоо хотоор ингээд нэмэгдээд ургаад авах юм бол бидний асуудал одоо лай болно гэна. За миний өстө чамаа сонсч байсан хамгийн ухаантай зүйл чинь санийх байсан баг. Хөөе хайчих чам та хоёр. Клайфотын одоо үндсүүдийг нь андерворлдоос таслах хэрэгтэй. Тэгээд порталыг нь ямаатайгаар хаанаа. Өөрөд тэгчих юм бол та хоёр буцаж ирч чадахгүй шүү дээ. Өөрөд намайг яагаад чи хамт явж байгаа гэж бодож байна? Танаа аав чинь бас нэг харж хандчихлын юм хэрэгтэй шүү дээ гэнэ. Гүтээр явж яваад би эн чи үлдэн үлдмээргүй шүү дээ гэсэн чинь одоо чамааг энэ байга болохоор битээр явж байгаамаа. Энэ талд одоо чамаа байж байгаа болохоор битээр итгэж байгаа ойлгов уу? Гинэ. Take care, Nero. Adios. I won't lose next time. Би дараач удаа ялагдахгүй. Hold on to that until then. Тэгтлээний барай байж заа юу. Хэдүүлээ чи амархан дээр нь тоглоо хэцүү дээр нь тоглосон тий. Хэцүү ч штэ одоо нормал нь ч юм уу. Тэрнээс илүү хэцүү дефикульти байгаагүй штэ. Сансныг бодвол нэлээ амархан дуусчлаа шүү. Би ч бас жоохон зов зүдэрх юм болоо гэж утсан чи. О тэгэл хашин нэг өдрийн дотор бүх асуудлаа шийдчихэл орой 6 цагт оройд орой олонд орох гээд тий. I'm still freaking shock. About what? Би цочирдсан байна гэсэн чи. Юуны талаар гэсэн. Чиний гарны талаараа хин одоо гараа буцаагаад ургуулдیں۔ Сони. Гөрлийн сүүл мүүл юм хаашаа. Мэдхгүй зөвхөн ургацсан шүү дээ. Тэгэл зөндөө сони юм болсон шүү дээ. Чүтгрүүд байсан сонин одоо ургамлын үндэс мүндэс байсан. Тэгээ гар буцаад ургасан. Тэгэл зөндөө сони юм боллоо шүү дээ. Тэр Devil Breaker-ыг үс одоо хийх гэж ямар их одоо хайр сэтгэл орсон чи мэдчихэв үү? Гэтэ энэ гар. Дажгүй гоё гар ээ наа. Feel. Тэгээ ямар шоу мэдрэгдэж байна? Юу гэж? Аавь чинь насан хүнээ аврах. Данте Вержилийг нэг удаа алж исэн гэж сонссон гэнэ. Ахамаагүй тэртетэргүй одоо хойлоо алга болчихлоо. Ойлмаар үйл зүгээр штэ. Одоо юм алдсныхан талаа гэж би ойлгохгүй. Жи ойлонгаа жоохон хөөхт болохгүй. Гэтэ жижигхэн бич болно гэнэ. You think I'm a demon? Чи намайг чөтгөр гэж бодож байна уу? I didn't cry when my asshole daddy died. Ана аа өгөхөд би уйлаагүй. Гэтэ. Yeah, I know, I know. Мэдчихэ. Тэр байхгүй бол одоо би энэ өнөөдөр энэ байхгүй байх байсан л та. За биологийн нэг факт аа. All I'm saying is tough guy. Зүгээр л It's okay to cry if you want. Ойлмаар ойл уулж болно шүү дээ. Чөтгөрөөд ойлтгаа. Би ойлгохгүй гэж. Чөтгөрөөд ойлт юм аа гэх.
when you cry on my shoulder. Stop saying cry. Cry on my shoulder. I know you wanna. You say cry again. Devil may cry. Devil may cry. You said it. Hey, kitty. Yeah, I'm coming home. Харчин. Oh yeah, I don't want to spoil it, but I got a surprise. Чамд одоо уцаар хэлмээргүй юм. Гэхдээ том surprise байгаа гинэ. No, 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 kitty, not you. Гэчи биш ээ, Никод хэлсэн юм аа. Тэгээ намд нь. What the hell's your problem? Яава, чи одоо хаанч жолд сурсан юм бэ? Hey, sorry, I got a уучлаарай, жоохон байж уцаар залгая. Бусад ажилдаа орох хэрэгтэй болчлоо. Аа. Гарта зүгээр ээ гэсэн чинь. Наа чи зүгээр туршилтын цагвар байгаа маа. Энд тестлэд үзээ. Дараа шургуулдаг юм байлээ болсон юм баг та. What? Дараа байхгүй болгосон оронд нь ичиж байгаа юм уу? You'll get fixed as soon as we get back. Оо, энэ ажил халдсан юм шиг. Devil's cry, huh? Let's see what that sounds like. Оо. Йо-йо. Power bomb. So all we got to do is cut this thing down. Энэ тэгээ хойлон гэж хийх юм тэгэл энийг чавчаал болоо юм уу? Аа. За би энийг өөрөө зохицуулж чадна шүү дээ. Жохон тосомч хэрэг болох ах уу. Чамайг хараа байж ах бас нэг хүн хэрэг болох ах. Ямар байлдах юм бах гэд хүлээгээ суу. Оо, nice. Яа хүрээ. Yeah,
Йо-йо. Зя ингээд дуусах юм биз дээ. За тасархаа тоглоом байна аа. Ер нь бол миний бодлоор Devil May Cry 4-өөс арай нэг жоохон cool factor нь жоохон spectacle нь жоохон бага юм шиг санагдлаа. Тэгээд угаасаа л fantastic тоглоом шүү дээ. Одоо үлгэрийн тоглоом тэгээд тэр гар сүүл гар мар ургах мургах одоо тэр юу гэдэг өөр тэр immersive биш юмнууд нь бол нэг хамаагүй байлгүй те одоо гараа өвдтөл зүгээр гоё бахан хүл тоглоом тоглож байгаа л дуусах зориулттай л тийм тоглоом юм шиг байна. Тэгээд сая уулын Steam дээр нэлээд хямдарсан байсан. Тэгээд хямдрал нь дуусчих шиг боллоо. Тэгээд янз бүрийн DLC-нүүдтэй бүүнлүүнүүд багш шиг байлаа. Тэгээд би та нар цаа бүгдээр ингээд бас үзүүлж амжсангүй. Одоо ихэнх DLC-нүүд нь тэр нэг элдэн янзын хувц сунар тэгээд тэр Nero-гийн нөө гартаа хийжсэн янз бүрийн одоо Mega Man-ы буу жишээлбэл тиймэрхүү юмнууд л DLC-гээр орж ирд юм билэ л тээ. За тийм ч яг хаа тэгээд дахиад let's play хийгээд ингээд та бүхэнтэй YouTube дээр тааралдж байгаа тааралцсандаа маш их баяртай байна. Тэгээд ер нь ингээд тоглоод бичлэг хийгээд ихэс чинь би бас буцаад нэг жоохон багийн өвчин сэдрээд дахиад бичлэг хиймэр санагдчихээн. Тэгээд юу ч гэсэн энийг одоо YouTube дээр тавиадахыг тэгээд та нар үзээд тэгээд би сая өөрийгөө анзаарлаа. Тэгээд бас нэг хуучных шиг Овчныхаас арайж байгаа өөрч юм шиг нэг тийм. Угсаа би чинь бичлэг хийхгүй одоо баг 2 жил өнгөрч шүү. Хуучин ч зөвөр ингээл яг тоглож идэл угсаа ингээ юу ярих нь ярихаа мэдээд ингээ лаг гоё юм. Юу хиймдээ. Момента олж юм яриад өгдөг гэсэн. Одоо энэ удаа болохоор одоо буцаад одоо түүхэрцэн гэх юм уу, дүжирцэн гэх юм уу нэг тиймэрхүү болчих. Тэгээд юу ч гэсэн та нар энийг үзээх хараадах те гайгүй айтахан та нар таалагдаад цаашаа дахиж үзэхэр юм байна гэх юм бол надад осн хитэн төлөвлөсөн юмнууд байна. Бас заавалч үл let's play чиш бас ганц хоёр нэг өөр төрлийн бичлэгүүд ий гэж бодож байгаа. Гэхдээ би та нарт ерөөсөө амлалт чадахгүй. Ямар ч байсан төлөвлөгөө бол байгаа. Тэрийг гүйцэтгүүлж чадах нь үгүй юу гэдэг бол амлалт чадахгүй л юм. Ямар ч байсан сайхан зав гарах юм бол би тэгээд өргөжлүүлээд юм юм хийнэ. За тэгээд энэ цуурлаг маань үтсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд хэдүүлээ дараачийн өөр ямар нэг юм дээр хэзээ нэгэн цаг дахиад уулзалцгаая. Хөтөр баяр та.